Орой мэдрэгийн үзэгчдээ ТВС телевиз дээр сугаад хараад үзэн суугаа үзэгч та бүхэндээ баярлалаа. 2014 оноос эхлэн ЗАБ-ийн хамтран ажиллагааны хөрөнд ТВС телевиз Монгол нийтийн шоу нэвтрүүлгийг за солонгосын нэр үндэстэн эмчүүдтэй хамтран одоо хийж хэрэгжүүлснээр за Монголын маань эрүүл нүүрний гажтай их онцтой. За энэ өвчнөөсөө болоод шаналж яваа залуухан бүсгүүчүүдэд туслах зорилготойгоор энэ хүн нэвтрүүлэг маань эхлэж байсан. Энэхүү 2017 он гарахад нийтдээ нийтийн шоу нэвтрүүлэг маань дөрөвд удаагийнхаа нэвтрүүлгүүд та бүхэндээ бэлтгэл хүргэхэд бэлэн боллоо. Сайн байна уу? Литми 3 алцсан тавсрын байна. Би хаглаанд ороод бараг 6 гаруй сар болж байна. Хаглаанд орсны өмнөх хаглаанд орсны дараах тавсрын 2 эрсдээс өөр болсон. Урдаа тавьсан зорилго одоо хүнтэй харьцах харьцаа ч гэдэмүү зан чанар хөвдөл эрсдээс өөр болсон. Би ээж аавтай аягүй гомддог байсан л да. Би ээжэд ийм ахын төрүүлэхээс намайг төрүүлэхгүй болчих байсан. Би ээж яг ийж хэлснэгээ дараа би амар их ингэ татраад шалжчихсан харамсчихсан. Мэжтэй яах гэж тэгээд ингэж ээж юм наваа гэж хүссэндээ ингэж юм хэлсэн чинь тийм. Миний нэрээс асууд ээж маань ээж аав нар маань гэж намайг үтэлтэй. Өөрөө л татсан удаад ингэж босож байгаа. Тэгээд сарийд яваа гоочтарэ би тэнд тийм үг хэлж байхдаа үнэхээр хөсчихсэн. Тахын зовлон чинь тэгэл юм итгэж чадахгүй зүгтээ нэвшээхээр тэгээ хатуу юм ийж байгаа итгэхэр ингээд гацаад ээж аасаа нөөхөө чи юу гэж байна тийш нэ яа тэгэл ээж аа миний төлөө тийм үнээр ойдны төлбөр гээл ингээд зовж байгаа тийм ойдны төлбөр ингээд зовж байгаа тийм хаалн гэж би өгдөөд энэ тэгээд энэ ингээд энэ юм миний чарч хийчихсэн шүү дээ. Тэмхэ би яаж авсан гэж бодог. Би өгч байгаа гэж хэлдэг. Зүгээр л би ингээд хаалган дормаар нь гэдэг хэлдэг. Чиний сургалтын жилийн төлбөр хэд юм бэ? Миний сургалтын жилийн төлбөр 2,150. Тэгэл машины зээл, магни зээлэр л тэгэл. Зээлийн төлхөнд бол тэгэл малаа маллаа. Үнэхээр яа айртай байна. Төрөлхийн хамрын мөгөөрсөн ясгүй. Ирүүн нүрний гажигтай өвдөг тоолондоо өвчин дандах хэмээр өдр хоног аргацаж явсан гэд энэ л асуудал түүнийг бусдын өмнө гин буруу хийсэн мэт амьдруулсан гол шалтгаан. Ухаан орсон цагаас өөрийгөө бусдаас өргөж дутуу мэт ойлгож явахдаа хиндэж буруу үг хийх хүсдэггүй ч гэлээ. Хаяа нэг ээжтэй гомдлоо талж явснаа нуугаагүй энэ бүсгүй. Монгол этмийн нэвтрүүлэгт оролцсноор цаашид амьдралын үн цэнийг улам ихээр мэдрэх болсон адтай бүсгүй юм. Хамгийн ихэнхээ сургууль руугаа орох л айн бингл амар дагдталтайсэн хүмүүс нэг манай сургуулийнхаа намайг юу гэж авах бол манай сургуулийнхаа намайг үдсэн тахтай даваг юу гэж бодож байгаа гэхэл ингээ амар дагдталтай орсон би сургууль руугаа. Яаж яагаад ингээ 9 сарын нэг юм байсан. Яг ингээл сургууль руугаар очихдээ ингээ амар их хүүхдэд ингээ божимж байгаа л божимжсэн тэгэл яг ингээл
тэр хэдийн ингээ хажигвар явахдаа бүгдээрээ л наваад надраа хараад наваг ингээ хоорондоо шивнээл тэгэл өөр ирэхгүй ингээл татраа баярлал ёо ямар гоё юм бэ гэж бодоод хамар маань ингээ тэмтрэгтээд ирэхэд тэмтрэгтээд ирэхээр тэгэл хамрыг хайрлаж угааж явах хэрэгтэй байж тээ тийм ээ би нөгөө нэг хамрын мөгөөсний гэмтэлтэй төрөлхийн хамаргүй яг ингээ сургуулиугаа ороод ирсэн чинь манай ангийнхаа амар гоё ингээ тайрцгасаад бүгдээр нь аваад ингээ амар гайхаж ирсэн ямар амар өөр үсэн юм бэ лавсрын ингээл бүгдээрээ тэгэлж жараад ёо тэр мэдрэм түнхээр гоё юмсан надаа амар гоё юмсан литмийн нэвтрүүлэг бол олон сайхан хүмүүсийн амьдралыг нь өөрчилжсэн, тэр жатгаа эрүүл мэндийн чигээр өөрчилжсэн бодит нэвтрүүлэг. Манай нэвтрүүлгийн хөтлөгч Атан Сүргич ингээд байнга нэг тогтсон гэдэг нь шүү дээ. Тэрний юу гэхээр нэг Монгол литмийн энэ шоу нэвтрүүлгээс төрөн гарсан удал Монгол литмийн 3 шоу нэвтрүүлгээс төрөн гарсан лавсүрэн гэдэг. Тэгээ би тэрийг наах ингээд бодготой болохоороо ингээд төрөн гарсан гэдэг үг ин жоохон ойлгодог байсан хаа яа. Тэгээд одоо ингээд бодох нэрэл би чинь урдныхаа царайгаараа одоо амьдрахаа хэлсэн шин царайгаараа амьдрах болсон болохоороо төрөн гарсан гэдэг үг нь ингээд бүр бит хэлээ яг ингээд оноо хилцсэн дээ. Чи чи чадна амжилт. Эргээд олт. Би Монгол литмийн нэвтрүүлэгтээ ороогүй байсан бол урдны мэдээж урдныхаа царайгаар амьдрах юм чинь тэгээд өөртөө ихтгэлгүй тэгэл нөгөө нэг л нуугдмал тэгээр тэг хайрцан дотор байгаа чи ирээл явах. Гэтэ би ямар ч хэлсэн сургуулаа л орхихгүй нэгдэл энэ амгаахын чиглэлд орсон би олон сайхан хүмүүсийг имжлэх гэж орж ирсэн учраас имжлэхийг сувлах гэж орж ирсэн учраас би сургуулаа л хизээж орхихгүй байхасан бах. Зүгээр нэг гоо сайхны хаалгаас сурчлаад байгаа юм биш. Зүгээр царай төрхийг л өөрчлөхөд амьдрал ч гэсэн өөрчлөгдөж штэ татгач. Литмийн нэвтрүүлгийн оролцогч нартайгаа ингээд нэг групп үүсгэсэн бид чатлаад хаяа ингээд уулздаг. Энэ нэвтрүүлгийнхаа буянд маш олон одоо яг ийм зовлонтой, эрүүн нүрний гажигтай, ийм бүсгүйчүүдтэй уулзаж ярилцж байлаа л та. Үнэхээр одоо манай нэвтрүүлэгт одоо тэнцдэг хүмүүсийнх нь одоо гол одоо шалгуур нь юу вэ гэдгийг хэлээр те. Би хэдийн ийм царай төрхтэй ч гэсэн те. Яг юм би нүд харж гин явж чадж гин толгоос итгэж чадж гин тийм болохоор би бусдын адил сурч чадж гин аав ээж хоёр маань адилхан малчин хүмүүс тийм тэгээ малчин хүмүүс ч гэсэндээ малчны зээл гэдэг ямиг улсаас олгож байгаа болохоор зээлэр нь би сургууль сурч чадж гин яг би шами ч гэсэндээ би миний шами төрх ямар хүн имжлэхэд гай болох штий гэж ярьжсэн байхгүй манай лавсрын за лавсрынгийн яриад ерөөсө үнэхээр одоо тэр 70 80 100-аа тогтоодын одоо өмнөс ялгч болж чадсан байхгүй тийм л байгаа л та тийм ээ одоо миний охин ч уул нэмч болоод төгсөөд ирэх юм бол энэ ч одоо их буйнт тааж шүү дээ хурдан шиг төгсөөд нэг ажлын барьт олчлаа ажлын барьт олчлоо Улаанбаатарт тавьсмаар байна уу харин тэрийгээ сайн мэдэхгүй нөө Улаанбаатартаа ирэх юм уу нутгатаа ирэх санаал энэ аав ээж хоёр нутгаа бараад л гээд одоо ингээд бодоод та би урдныхаа цараг гарахтаа ингээд нүрээ ерөөсөө боддгоо өөртөө амар анхаарал тавьдгоо заац намаг хий ард хин тоод юм гэсэн байдлаар би ингээд ерөөсөө нүрээ боддгоо байсан одоо бол тэгэл аль болох ингээ гой байх чигээр хичээгээл өөрөө ч гэсэн одоо нүрээ ингээ бодос орсон тий яг нөгөө нэг мөнх дэлгэр нүрээ бодос орсон шүү дээ яг тэрэн шиг би ч гэсэн нүрээ бодос орсон орд нь би жоохон иршээд байсан тэгээд одоо тэгтээ жоохон алхамаа л жоохон цэгцэрхгүй одоо литминий зурглаач ах нар маань бас нөгөө ингээл одоо жоохон алхаагаа цэгцлэе чиг манай ингийн хүүгүүд ч гэсэн дээ одоо чи жоохон эмгтээлэг болтаа гэж одоо жоохон алхаагаа цэцэл гоё алхалтаа гэх юм одоо л яг манай ингийнхэн чи манай литминий зурглаач нар наваг тэгдэг гэхдээ би цэгцэрнэ сурна би нэг нос дэлгэхэд та бүхэн санаж байгаах солонгосхтой нэг ай явж исэн штэ бүжиглэхийг хэдийг хүсэж исэн гэсэн дээ бүрээр бүжиглэв шүү дээ. Бүжиглэх сонирхол надад үнэхээр их байдаг. Урдныхаа дүр төрхөөр тэгэл би хідээгээр тийм бүжийн дугаланд явахыг амар хүсдэг байсан ч гэсэн тэ. Заас намаг угаас авахгүй л үдээ тэгэл царайгаар мань голох илгүү гэж удаал ерөөсө тиймэрхүү юмныг сонирхдаг байсан зүгээр л би өөрөө дотроо л амар тэгэл мөрөөдөл Нэг,
Golden Fitness Club маань Монгол этмийн нэгтлэлээс байнгын хамтарч ажилладаг байгаа. Тэгээд энэ удаагийн бас манай этмийн гурийн ядарч болсон хагас охиндоо би бас маш сайн дэмждэг байгаа. Тэгээд охин маань маш гоё болсон. Тэгээд аюу тууштай маш үнэнч. Тэгээд маш хөөрхөн эмсэлтэй байсан. Тэгээд тийм болохоор би бас хагас охиндоо Golden Fitness Club-д 3 сарын хичээлх бас эхлэхийг өгөөд ингээд сэтгэлд хичээлдээ ороод ингээд явж байгаа. Тэгээд манай охин маань бас өөрөө их хөөрхөн эмсэлтэй. Тэгээд дээрээс нь аюу сонирхолтой ямар ч юм нэрэлттэй ах юм байгаа. Хичнээн чадахгүйсэн ч гэсэндээ манай Zumba Fitness хичээл дуртай. Zumba Fitness маань өөрөө одоо ямар ч нас хүсний тий хязгаар байхгүй. Дээрээс нь би өөрийгөө хүчилж чадахгүй дээ гэж одоо тоолох ямар ч юу байхгүй. Өөрөө маш энгийн ахмадаас үйлсэж учраас охин маань дуртай, их сонирхолтой, маш хурцтайгаараас ахиж байгаа. Одоо явагдаж байгаа Сэтгэлийн дөрөв нэгтлэлийн маань Канадын шоунд хоёрын зүгээс бас хөөрхөн бяцхан сүрпризийг бас бэлдсэн байгаа. Тэгээд тоолохгүй таах хүн бас харах байх гэж найдаж байна. Тэгээд маш гоё сүрпризийг барьхаар бэлдсэн байгаа тийм. Яг ингээл урд нь наймаар би яриад би ерөөсө бүжиглдэв байсан. Тэгэл дугуулан бууланд явахаарч за угаас ахгүй л гээд тэгэл тэгж бодогдоод ерөөсө тиймэрхүү юм нэг урднаа сонирхт байсан. Энэ ерөөсө хүн хэлээгүй юу? Ерөөсө хүн хэлж үзээгүй. Зүгээр л өөрөө ингээл дотроо амар гоё. Тэгэл ингээл бүжиглж байгаа хүмүүс ингээл зургтаар ахах нэг гоё хатаархаал. Хүнтэй би өмнө нь амар нуугдмал ярьдаг байсан. Доошо хараад яна намайг юу гэж бодож байгаа л за энэд ингээл нэг юм шами юм гээл намба тэгж бодож байгаа хтаа гэж өмнө нь тэгж боддог байсан. Өөр хүмүүс бас өөртөнд нэг зовиртой байж л дээ бид нар ч одоо тийм бид нар таахтар хэлээл инглээ тэглээгээд хэл зовир л хэлдэг л байсан. Бид нар тэрийг таахтар авчилцэхгүй л байсан яваадахгүй. Тэгээ сүулдэ ч зайлвал өөр их хэцүү болсон. Тэгээ надад хамгийн ингээ муухай санагдсан хүний харц гэдэг хүний харц гэдэг хамгийн амар гэдэг. Одоо ягаад ч юм хүний ийг харцнаас жоохон айдаг гэсэн. Зарим хүмүүсийн харц нь одоо хүртэл ингээ харагддаг. Ерөөсө хүний харц хүний харьцаа гэдэг бол ерөөсөн хүнээс марцдаггүй юм билээ. Тэгээ одоо бол надаа зарим нэг хүмүүсийн харцсан надад хамжижсэн хандлага нь одоо бодогддог. Тэгтээ тэр хэдийг би марцх ёстой гэж боддог. Ягаад гэвэл би одоо тэр хүмүүсийн дэргэд нүүр бардам явах юм царитаа алсан болохоор тэгээд бүр айхта тал дээр гарчсан шүү дээ. Тэг бүр тэр нөгөө юунд яг тэр хаалганд орохгүй тэр зург авалт мэлтийг харахад бол бүр илүү амар юм чинь. Тэг ямар санда би өгөндөө тэгж хүүшээ энэ маань ийм айхтар болсон байсан байна. Юурдөө мэдхгүйсэн байж тээ бид нар. Юуны тэгш бус хэм хит алдагдaltaй. Хүнд хэлбэрийн ирүүн нүрний гажигтай. Шүтний буруу зуулттай. Тэгээд нүрний тэгш бус хэм хит алдагдaltaйгаас болоод хоёр шанаа харилцсан адилгүй. Төрөлхийн дутуу хөвчлөлтэй байсан. Мөн бас нэг гол асуудал нь төрөлхийн хамрын мөгөөрсөн ясгүй байсан учраас хамар навтгар харагддаг. Энэ нь гаднах төрхийг улам ийгүү харагдуулдаг байсан. Өвчтөн маань нэг дор хит олон гажиг хавсарсан учраас нэг дор эдгэр хагалгааг бүгдийг нь хийх боломжгүй байсан. Тиймээс хагалгааг хоёр хувааж хийсэн байгаа. Тавс өрөн маань ирүүн нүрний мэс засал хийлгээд ердөө 3 сар болж байгаа учраас ирүүний ясанд ачаалал өгөх хит хатуу хоол идэхгүй байхыг хүсэе. Хамаагүй юмд хүчтэй зочиж болохгүй. Мөн амаа хит том ангааж болохгүй гэдгийг анхааруулмаар байна. Мэдээж хэсэг хугацаанд л эдгээр гамыг сайн байрх хэрэгтэй. Намайг хавлаанд орсон гэж хамгийн их барьсан хүмүүс бол миний ээж аав юм. За, хавлаанд ороо гараад ирсэн биз дээ. Тийм, сая сэргээх хөрөнд нэг цаг гараа амарч агаад гарч ирлээ. Одоо ирүү нүүрний хэлбэр бол зөв хэлбэртээ ороод өгцөн байгаа. Өөрөө одоохондоо наркоцнаас бүрэн сэргээгүү байгаа. Удаан хүлээж, өвчин намдах хэмээр өдөр бүрийг аргацааж явсан залуухан бүсгүй Монголын дараагийн летмийн лавгсрын Хинтэй аймгаас Улаанбаатар хотод оюутан болон орж ирэхдээ хинийч санаанд оромгүй том боломжийн эзэн болж чадсан түүний гайхалтай өөрчлөлт жаргалтай амьдралын эхлэл энэ л хаалганы цаанаас түрэн гарах болно. Өнөөдөр өглөө ороод ирсэн чи бүр ярддаг болцсон байх ёс өгсөрэ. Сайн уу? Өглөө судаг садахгүй ярсан. Ярсан үү те? Өглөө ороод ирсэн. Өнөөдөр нэг айгуусаа Асуусан. Хүнээс л үрхээл одоо би тийм сайхан болсон. Тэгэд энэ сайхан нүр ама одоо нэг их өөрөө олж авчихсан юм шиг ихтэй хэн байж болохгүй. Тийм ээ. Хамгийн гол нь эрүү сар. Тий, эрүүл одоо тэгээ эрүү сар болоод тусан. Одоо та сайхан бууз хүртэл томоор нүхээр идчихэд болоод байгаа шүү дээ. Тий.
Тийм байхгүй зүгээр 100 гтал зайлуу нэг халуугаар бантай иддэл байсан бол. Тийм. Энэ сайхан болсон. Тэрний хажуугаар ирвэл болно гэдэг чинь л одоо их усан бидний манд бол одоо тэр нь сайхан байтаа. Одоо та харьцуулж харахад бол ердөө танигдах харахгүй зург шүү дээ. Одоо төрхнөөс бол шал өмнөө гоод дээ. Би эйжэнси илүү аавд илүү ам манаа нөгөө нэг за энэ баячуудын хүүхдүүд лартын шавуул нэвтрүүлэг эзгээл аав тэгдэг гэсэн юм литминик. Тэгэл одоо ингээл би аавээс асуудахгүй яа. А одоо тэгэл ямар байна? Би ингээл энэ шавуул ингээл араал тэнцэл одоо ийм хөөрхөн болцоо одоо ямар байна гэдэг аав ингээл тэгэнгүүт миний ах одоо хөөрхөн болсон аав нь тэгж одоо саада одоо жоохон санаа зовоод өгд юм аа. Гэтэ одоо ямар ч төвтрөлийг тэгж батхгүй гэж аав одоо тэгдэг. Нүдний нараал тэнцэл да тэгэл ер нь юм дуугарч болохгүй л болчоод өсөн шүү дээ. Зэ харахад бидэнд удаа бөхөө. 5 4 хүүхэд гараад ирлээ одоо явтал муу юм да яагаад Монголд ирчихэд энэ тэр хэд хоног нүдэн засчихгүй л байсан шүү. Урдныхан дүр төрхөл харагдаад л болдгоо. Ингээ та бүгдээг манай витамин 3 нэвтрүүлгийн ялагч Авгсрынгийн аав ээжийг тайзна орж байна. Охныхын дүр дүрх болон царай төрөн үнэхээр хөөрхөн болж чадчихв баатар сайхаа. Их өөрчлөгдсөн байна. Хоёр нүдэн л байна. Нэг өөрөөс төрлийн бахай зэрэг байна бай. Гэтэл би минь нэг л годомд айгүй л та зүрх юм бол мэдхгүй юм танихгүй. Тантай өгөн зүрсэн ш дохин чи. Гайхамшигтай. Гайхамшигтай. Энэ гайхамшиг бүтээсэн хамт олон таны хажуу зогсож байна. Манай Мосходдох ер нь их үздэг. Танаа нүтгэх нь уу? Үг нь итгэдэггүй байсан шүү дээ. Үгүй байсан. Би бол өөрөө ер нь хайтар ачаал бүгд л өгч өрдө харж байгаагүй шүү дээ. Үнэхээр үнэн гэдгийг бишэлж мэдчихээ. Охныгоо очиж бүртгүүлээчээгээ ээжиг нь хэлэхэд ээжиг нь тад бараг загнажсэн багтаа. Яах гэж охин тийшээ явуулчих үгүй. Тэгсээ дургуулж хэжсэн. За одоо хөдөөний малчин бидний охин юу гэж тэрэнд хамрагдаа ич та тарьж байсан. Халуурын бүрх байлгүй юу гэн яад юм. Тэгэл энэ бүгдийг даван туулаад ингээд эрүүл сараа дахин маань ирсэн гэдгийг сонсоод одоо би ойлцох юм байна гэж ойлсон. Тэр үед би одоо хаглаанд орох гэж охныхоо тэнцвэр сарууд хөвд өрөг барьсан. Өнөөдөр би ойлмаа. Маш их ойлмаа. Баярын өлмс баяртай байна. Маш их баяртай. 20 жил зурсан охин минь өнөөдөр өний өдөрс нүүр хатх маягаар энийг чадвартай, идэх чадвартай боллоо. Өвчин идэглээ. Тэгэхгүй баярлаа. Та бүхний ачинь энэ алтан гард имж тэрэй ачи. Ирүүн нүрний гажгаас олоод хамраасаа олоод би энэ нэвтрүүлэгт орж исэн. Тэгээ өөрийгөө тэнцэнэ гэж би санаанд ерөөсөө ороагүй. Тэгээ өөрийгөө ингэ тэнцсэн чинь хээрх баяртай байсан. Өөртөө итгэж өгөхгүй зүгээр л ингэ ягаад ч юм ингэ зүгээр зүйлээ уншиж санагдаад исэн. Та бүхэндээ үн хээрх баярлаа. Аа сүгэн байна. Хоч амьдралтай баяртай гэж хэлэх цаг болсон байна. Хоч зургийг яах вэ? Уу! Хоёр өргөө. Уга хоч зургийг арахаар яана би нэр ийм байдлыг хэлж байна гэдэг. Тэгээ ингээд намайг байхгүй хуйшин дөрөөр маань санаад байдаг гинэ. Тэгээ намайг ирэхээр өөр царайтай ялцсан. Тэгээд эндэг. Тэгээ одоо нэг царайнд нь тасчихна гэдэгээр. Thank you.
Хөөе, өртөө нэг л өөр. Ямар сайндаа гараад гадаа суцгаж гад хүлэн авалт дуусаад гадаа суугаад. Алиминий фэйж дээр яваад гэж гад өр дээрээ суулгаж гад ирүүн дорно гэж жоохон сорив байдгийг. Хөө тэрийг харж иж нэг юм шиг өнөч. Бачирханаас бачирхаа гав. Энэ үү? Тийм. Нэр энэ сориор таньжсэн шүү дээ. Алита гэж хэлж нэг өр дээрээ суусахгүй байж. Гэсэн чи Алита гэж лааг ингэж байгааг гарч мөн байна. Тэгчихсэн шүү дээ нэрээж. Яаргүй миний охин байна гэж хажуудах усуудад гэж байгаа. Яалчгүй миний охин мөн байна даа. Тэгэл олон хүмүүс ингээд яг уур цуугаал олон хүмүүс ингээ яхаар сандрал гайгүй арилжт юм билий. Хөшин нэгэл ингээ харсан чинь амар гоо ингээл баган таньдаг хүмүүс, дандаа таньдаг хүмүүс. Тэгэл нэр хасна ингээ нөлөмсөн харсан. Би тэр дунд агаагаа харахаар амар хөөр харддаг. Дунд агаа яг ингээ надраа харсан. Яг ингээл өөл асуужсэн. Тэгэл би өөр ирэх ингээ сэтгэл хөдлөл. Ямар санда манай нөхрийн манд хүүхэн тэгж байгаа. Их ч юм та солиод ирсэн бол яах вэ? Охин ч солилцсан бол ийм гоё охинор солилцсан байлаа яах вэ? Гэхдээ тэгэл одоо өнөөмшгийн тулд хамгийн мэл үзэнтэй л шүү. Хамгийн гоё нь л одоо би хүнрөө харахтаа инээж харцдаг болсон миний хамгийн том мөрөөдөл маань бийсэн. Оо бид нар ч одоо ердөө нөгөө финалын юу яана шүү. Гарын шүдэ бид нар тедэнд гарын шүдэг айл бид нар ч одоо сүйд болцоогоод бараг л одоо нөгөө охины минь сайхан болоод ирсэн найр наадам хруу юм болгосон ердөө сүгэн болсон тий энийгээр дүр тий энийгээр дүрэн л одоо ердөө нүдэндээ нулимстай суцааж ил яг финалын дугаар гарсан чинь ингээд манай тэр хотныхан 3 4 айл сахалт айлууд ингээд 4 5 айл гэдэгхгүй тэгээ бүгдээр манайх чинь гэж яхад нэг гитэй зургттэй бид тэгэл сахалтынхан бүгдээрээ орж ирээл миний яг тэр финалын дугаарыг үзэл бүгдээрээ ойлаа. Яг ингээ хаглаанд ороод миний армич хэрэг багтнараа гүйхээр байна. Яг ингээ хаглаанд ороод ороход би ингээ өөртөө итгэж чадахгүйсэн. Зүгээр л ингээ зүуд юм шиг надад энэ хэрэг зүуд юм шиг санагдчихсан. Тэгээ яг ингээ хаглаанд орлоо гэсэн чинь амар догтлол. Тэг өөрийн мэдлэгөө яг хаглаанд орхохоо мань амар ойлсан. Одоо ямар ч байгаад болохгүй. Хамрын угалц нэмж өгсөн. Дээрээс нь урдлал руу нөгөө имплант сууж, одоо хамрын нэг хэсэг нэг үгээр бол сунгасан гэсэн үг мөн үү? Том сууж. Тийм ээ. Хамрыг урагшин сунгаж, өөрийн мэд хэлбэрийг бий болгосон гэсэн үг. Тэлсгүй хөдөлж үзээд. Тэгээд зөөлрөх баг тий. Тийм ээ. Хамрын үзүүр одоогоор хэлээд хатуу байх. Цаслийн дараа эхэндээ хатуу биш зөөлөн байвал цаашдаа цаашаа суух магадлалтай байдаг учраас хатуу байдаг юм. Цаашдаа идэгрээд натурал болоод ирэхээрээ буцаад өөр юм шиг болох болно. Хүмүүс нөгөө миний уулаг алдахтай хилдэг үгийг л хөлгөөд авсан юм шиг лээ. Тэгэл нөгөө хай ингээл юм юм унгаагаал юм эсвэл ингээл хүүхд мөхд ингээл яаж тэгэл ижтэгээ гэж би тэгэл тэрнгөт манай найз чи хаанх хэлээ гэв нөгөө. Тэгэл хинтигийн цэнгэр алдах яасан гэсэн тийм бахаа нэг нутгийн аялахтай хэл нөгөө. Салонс ч нөгөө буулийнхаа энэ цанхаар тэнгэр хараад Тэнгэр хараад яг манай цанхны тэнд нэг ганцхан мод идэхгүй юу? Байшин дээр ганцхан мод ургадаг. Амар гоё. Тэгэл тэрлөө хараад тэнгэр харахаар өөр ирэхгүй нутгаа санаа ёо. Тэгэл өөр ирэхгүй ойлч гай. Тэгээ нэг ойлоод нэг загнаж байсан төв байгаа үстэ. Тэш хараад. Тэш хараад. Яг нөгөө нэг ёо цанхар цэцэг нэг хараа ижсэн чинь тэ нэрээ. Өсвөрээ. Тэгэл дуцаж ойлцсан байсан. Тэгэл өөр ирэхгүй ойлцсон ш нэрээ. Дугаа. Одоо гэр бүлийнхэнд амар татна болсон. Би нэрээ финалийн шоунд дээр анх удаа гураа гагаа твэрчсэн шүү дээ. Ди дуу гардаа шүү дээ. Тэгээд тэр дуун дээр ингээл том агаагаа ингээд твэрснэ харахад амар гой санагдал. Тавсрын тийш хардаа хин бэ? Манай гураа. Хин бэ? Манай гураа. Гураа хин хийхин гэдэм бэ? Мегмэр сөрөн даваа сөрөн бүрүү сөрөн.
өөрийнхөө байгаа байдалтай ч гэсэндээ жоохон дургуй байсан, жоохон стресстэй байсан болохоос тэр юм уу би ээж аваатай нэг хайрцаг дургуй ялсан ч тэгээд ихтэй юм чим ярьдаггүй байсан. Урд нь бол бага насны хүүхдүүд ахнаар махнаар наваг амар зогөлдөг гэсэн. Би дээр гурахтай шүү дээ. Тэгээд манай ахнаар ч наваагаас амар гойчтойс наваг. Тэгээд тэх болгонд нь би хүний төрсөн хаг гэдэг чи юм байд юм уу? Тэ? Хүү төрснө нь ингэж байгаа юм чинь өөр хүмүүс наваг юу гэжлэн тодорхой шүү дээ, тэ? Тийм болохоор би ахнартай амар гомддаг байсан. Миний дотор ингээд юу бодогддаг таад мэдэхгүй болохоор намайг ингэж хэлж байгаа гэд би ахнартай тийж хэлдэгсэн. Миний ирэх бол ингээд зогсохгүй. Жил ирэх тусам л ингээд дайлийн тийм болохоор одоо өвчин нь бол улам нэмэгдэн. Дайлилт нь өвчин нь улам нэмэгдэн. Харин одоо бол эсрэгээр шал өрөөсөн би ээж авартаа харин ч амар тэгтний гэр бүлийн хинтэг амар татна ярьдаг болсон. Ахнартайгаа ч гэсэндээ одоо манай ахнаар ч гэсэн байнга уцаар ярьдаг болсон. Алтаг адилхан тийм манай алтаг адилхан тий. Одоо ч бүр хөөрхөн болчиход байгаа. Энэ дээлийг таа ойж үсэн. Тий. Солонгосын хүний дээл мэлтэй авахсан селфи ч гэсэн нэрээ. Айгуу гоё гоё юм дээр сэтгүүл төр гарсан байсан шүү. Тийм нэр нүцгэн. Нэр юм. Нэр. Дандаа шинэ зэрэг. Гэхдээ тоо сайхан байна уу? Агаар магаар жамор сайхан. Сайхан сайхан. Ер нь хөдөө сайхан шүү дээ. Ээл ууж уу тайв. Хаврын дэзэн ирсэн их ч вэ? Сайн буугаад 2 3 хонж байна. Хүүе, баг гэрээ маань тэрний айхтар навсаас юм харагдаж байгаа юм шүү. Банах байхыг харагдаад байна гэж. Үй ингээл зурагтар солонгос болонгос оорлон ингээл гарна шүү дээ. Тэж үгээр яг ингээл нүдэн нэнгод солонгос яг тэр байсан юм харагдаад байна шүү дээ. Үнэхээр гоё юм байна энэ солонгос. Яасан ч гоё байгальтай юм тий. Өндөр өндөг байлгатай. Энэ айн мод гэх юм одоо манайхаар л айн мод шүү дээ энэ чинь тий. Айн мод. Танаа нь үүсгэн үү? Манай нот юм мэдээж гүйтсэн л дээ. Тэгээ одоо далаа руу явна тий. Тэгээ далаа гэхээр л одоо ингэ надад би төсөөлж чадахгүй байна. Тэгээл далаагийн сонсчихсны хувьд сонсчихсан. Тэгтээ яг ингэ өөрөө одоо очиж ийзэн гэхээр амар сонирм байна. Ер нь тэгээ салангуут хэлсэн юмнууд амар дурсамжтай үлцээ. Салангуут хэлсэн үед тестэ байсан. Өнөр нь бүр танил дээ. Таны өнөртөөс юм нэрт хэл. Өөрөө ирэх гэсэн салангуут сайхсан. Яа тэр үе бүр яг бодогдоод байна. Өөрөө ирэхгүй татна, нэхгүй татна гэдэг юм. Тэгэхээр ингээл өндөр өндөр байшингууд харагдахаар манай юу манай эмгийн байшаа тийг энд байгаа л хаана хаал гэж харагдана зөө санагдал тий санагдал тэгэл байшин маш ингээл зам маань ингээл машин явна штэ тэгээд энэ хаан сай юу юм бол зам юм бол гэж боддог манай эмгүүд яг хаана гоол тэгээд ингээд нөгөө нэг ийш тийш явъя гэж нөгөө юу хэлдэг штэ нэр хэлдэг штэ тэгээд нөгөө нэг ганама юу гэж хэлэх нөгөө юу гэж Нөө тавсүр маань нааша гэр лугаа ирнэ гэсэн чинь өө зүгээр баярлаад л зүгээр сүуд байд. Та хэдийн боломжийг мөч ашиглаж байна дөө. Охин одоо ёстой хаалганд ороод 6-7 сар болчихлоо шүү. Ямар ч хаалгаа чинь юу байдаг гинэ. Жил юм уу жил хагасын дотор хүний яг одоо өөрөх ин би визлогт ингээ сууж өгөөд те эдгэрэлт нь бүрээ маш сайхан одоо эдгэрч өгцөн байгаа. 6-7 сар өнгөрч ичих жоохгүй. Одоо бол яг нөгөө тавсүрэн гэвэл их сайхан болцсон биш үү те. Эмчилгээ маань өргөлдөж байгаа болохоор би одоохондоо шүднийх аппарат таага энийгээ заавал зөөх ёстой. Тэгтээ би хүний өдөөс хараад нүүр бардан миний чаддаг асан. Туу юм итвээ хөөе гамаа аваарэ гэдэл басимны болохоос шимэр дэрэгдэн байх даа гав штэ. Энэ юу хийж байгаа яаж мэдвэ? Хартай яваад дээ бас. Танай нэвтрүүлгийг үзээд нойлоос гарахгүй цаг байсангүй. Яг үндэ. Тэ. Одоо тэгээд л өрөвдөөд л мохно өрөвдөх юм. Тэгэл ямар нэгэн хагалгаанд орчгоод гараад исэн чинь миний мохны нүд нь нэг их юм горьдсон юм шиг
одоо хэн юу гэх бол аавруул ирсэн юм шиг бүлтгнээд ингээд хараад байна. Нэг өстөгөө уусан гэдэл бүлтнүүд нь бүлтгнээд. Аа 2017 онд гарсан миний хувьд маш олон өөрчлөлтүүд, маш олон сайхан зүйл тохиолдсон. Яг түрүү жилийн өдөрт би чинь яг Солонгос руу яг хагалаанд орохгүй явж ирсэн юм байна шүү дээ. Хүмүүсийн дэргэд яг адилхан одоо би таа чи хөөхөн болсон ч тийгээд ингээд тийм юм бодогддог болсон болохоор би өмнө хэрэг жаргалтай байдаг. Би урдныхаа царайгаар бол би амрыг хэцүү байсан. Гэтэ царайг муулаа яг гэдэг. Одоо би үнэхээр жаргалтай. Ингээл лөө. Тий. Би нэр урд нь өсөө дандаа затгаад авдаг гэсэн шүү дээ. Одоо бол би дандаа ингээл боогоол ингээл шуугаал боогоол ингээл өндөр боогоол шууд боолгаад илүү гоё хөөргөн ингээл яг хүүхдэрээ харагдаад байгаа юм санагдаа би дандаа боодог хөөс одоо үсээ задгаад байхаар нэг их сонин харагдаад одоо надад ичиж нуух санаа зовхон юу ч ахгүй болохоор дандаа боодог. Танаас нь чарсан яаж чарсан яаж үсээ ядсан үнэхээр хөөрхөн тий. Тий. Өөртөө ярих юм байхгүй сайхан. Тэгж байна хард. Хай. Тэр хардчих одоо мөн айхтрал юм болж байна. Одоо ерөөс уцаар яриад за чи хаана байранд байна уу? Сургууль дээр байна уу? За байна уу чи гэдэг одоо ингэж гэдэг уусаа одоо ерөөс одоо нэг үе явах юм бол бас царайчсан өөрчлөгдсөн. Үгүй янз янз зөөр заримдаа ч одоо зовх юм даа залим хүүхний юм янз янз болох бай. Сайханд нь болоод бас үерхэн дотнсон гэж жаад ар дээр нэг юм тохиолдсон юм байдгийн байх шүүгээд хаяад бас нэг сэтгэлийн там донгох бай. Одоо их л юм зовх юм даа янз янз бодгол юм гэж. Вэ яг айхтар мөгтэй амьдрах маань чамаа зөвхөн амьтантай илүү өвтэй л эвтэй найтай л тийм ээ төмний донд бисаа нэр бүтэн тийм л амьдраасаа одоо тэгээ таны ханилдаг хань таарад тэр найтайхан аваа яваасаа хоёр үндэ төшөг бол бас одоо тийм л юм бодох юм та. Ордонал би хөөргөн гэдэг үгийг нэг ч удаа сонсч үзээг штэ. Одоо бол би хөөргөн гэдэг үгийг зөндөө сонсч байгаа. Нэг вагон дотор явжсэн байхгүй юу? Вагон дотор нэг аптай ирдэж явжсэн. Тэгэл ингээл богонд энд ингээ амар хөзөр тоглолт юм л хүүхдүүд. Тэгэл яг тэр үед хажуугаар ингээ харсан чинь нэр өгөхгүй наав. Баа ямар хөөрхөн охин гэдэг. Тэр хараа тэр хараа гэж нөгөө тэр богонд дээр тусаж байсан нэг охин ямар тэгж идэл ямар гоё юм бэ гэхэл амар гоё томслоо. Хаалганд орохын өмнө яг ингээл бас энэ дург ашигтайгээ хөдөлсөж байгаагаар чиний нэг яран дэлтэй нэг дүрс байдаг та логсрэ. Аа үнэгээ цааж байгаа. Имэй шиг л харагддаг гэсэн тийэр дээд штэ имэй шиг нөө өөрөлт цугаас тий гэр бүлийн суур хүмүүжлэх сайтай хөдөө өссөн цаанаасаа бүр нэг хүүхд цангараа нөх хөөх штэ манай логсрын чинь багш нар нүртэл гэж ярьж байна. Нэр л бүтэн байвал одоо босно яах вэ? Нэр бүтэн байна гэдэг чинь аянда л маянда би бүтэн л гэж боддог. Ийм сайхан боломжийг олгож гисэн телевиз телевизээ хамт олон грандмгийн хамт олонд үнэхээр баярлаж байгаа гэдгийг хэлмээр байна. Гаднах дүр төрхөөр маань зогсохгүй миний амьдралыг бүхэлд нь өөрчилж гисэн. Тийм ч учраас би нүүр бардам. Монгол этми ийм шав нэвтрүүлгээс төрөн гарсан лавсрын гэж өөрийг хэлмээр байна. Яагаад гэвэл энэ бол миний нэвтрүүлэг учраас. Бас төрүүлж гисэн аа гэж ярьтаа үнэхээр их баярлаа. Бас гэр бүлдээ үнэхээр хайртай шүү гэж хэлмээр байна. Монгол этми 3 шав нэвтрүүлгийн одоо үр дүнд гарсан өөрчлөлтийг мэдэрсэн Хинтэй аймгийн харьяа лавсрынгийнхаа өөрчлөлт буюу түүнийхээ одоо ярилцлагыг та бүхэнд хүргэж байгаа. Мэдээж нэвтрүүлэг маань бол энэ хүрээд өндөрлөж байгаа үзэгчтэй. За Монгол этмийн 4 шоу нэвтрүүлэг яг энэ цаг мөчөөс эхэлж байгааг албаас нь хэлэх нь зөвхөн олоо гэж бодож байна. Нэвтрүүлэгт маань за уламжлалс ороо Солонгосын номер 1 гэсэн тодорхой грант гол сайхны нэгтгээд гэдэг хүн хамтран ажиллаж байгаа. За ингээд өнөөдрийнхөө дугаарыг энэ хүрээд өндөрлөж байгаа. Зэрэг олцлаа. Баярлалаа үзэгчтэй.